Магадгүй. Наадмын өмнө дажгүй. Жигдэрсэн живчээсэн байгаа. Байна. Ихтэй. Том одоо түүхтэй. Батын даргаыг л хараад байгаа юм. За. Зургаан залуу заан. Сүхбат орох чинь Тэгээд яг зургуулаа 97 он болоод Заан болдог жилээ 5-ын 5-анд ган тогтохтогоо өгч үзээд. Хүчит барилдааны 5-ын даваа эхэлж Төв цэнгэд хүрээлэнгийн ногоон толгойн төв хэсэгт алдар цолоонд дуудулсан аварга арслангууд дэвэн дэвсээр гарч ирлээ. За, Гандогт цааны баруун хөлийн авлаа. Сүхбат начин. За, сайхан сууж дамжиж аваад дутуудлаа. За, залуу заан начин хоёр заагаан догтох заан баруун хөлөөр авсан толгойг нь ургад адарц байсан дамжаад баруун хөлөөр авчих. За, согтол өргөөлөө. Гаргаад ирлээ. Төв аймгийн сэргийлэн сумын харьяат бүх улсын начин авгай самдангийн Сүхбат улсын заан Гандогт хорт хавд авлаа. За, аргагүй нэг хурд хараа хоёр харууллаа одоо сая. Баруун хөлөө алдаад тавихад нь өөрөө сөрж ороод өргөж гаргаж ирээд авлаа. Төв аймгийн сэргийлэн сумын харьяат хотч тэвжээний бүх улсын начин Сүхбат улсын заан Гандогт хорт хавд давж начин цолоо баталлаа. А 6-гийн даваанд өсөх баяртайгаа тунж барилцсан. За, энэ даваанд тунсан Өсөхөө заан Сүхбат начин хоёрын барилдаан дарагдаж байна. Эрхэм хүндэт наадамчид. За, нүд гүйцэж харахааргүй хурдан гужигнасан барилдаан гаргаж хаялцаж мэднэ дээ. Улсын ерөнхийлөгч Нацгийн Багванд нар байраа эзэлжээ. Барилдааны талбай. Өнөө жилийн улсын их баяр наадам. За, бүжигнэж эхэллээ дээ. Өсөхөө зан сугадаад авсан байсан. За, энийг үсний барьцанд хүрээгүй л байна. За, ингэж байж баруун талдаа тойруул суулгаж мэдэх юм байна даа. Тодорхой бас барьцаалж авч чадсангүй. Сүхбат начин харьцаа халаад барагдана. За, энэ чанаас хөлөөр өсгийдөж мэдэхээр боллоо Сүхбат начин. За, татаад өсгийдлөө. Дахиад ч хөлдөж мэдэхээр боллоо доо. Өсгөөр зааны хувьд бол харин тэр барьцан шунаж байхад нь өөдөөс нь сөрж элэг бүсэнд хүрч баримаар юм их л гэдий чалж байна дээ сая. За, Сүхбат начингийн хувьд бол ер нь дээр нь яг дарж авсан хойно л унлаа гэж мэдэхгүй бол хурд ихтэй унаа холтой одоо их үетэй учраас за баруун суганд нь сэжигтэйгээ баруун дахимаар нэг дутуухан аваад буцаж байна. Тойрч суугаад яг шилбэтэн зэрэгт суугаад авчих гэж мэдэх юм байгаа юм да. За, шуун дараасан чатгаад авлаа да. Яртай л гарагдж байна. За. Тэврээд авлаа. За, ингэж л одоо барилдах ёстой дөө. За, их шунаж сөрж гутгуулах үү дээ. Шигшээд гаргаад ирлээ дээ. За, дахиад шигшлээ. Нэлээн дээр гаргаж ирээд л дутуудаж байна. За, ямар ч байсан элэг бүсний барьцтай л босрох шиг боллоо. Өсөхөө за. 6 даваа шөвгийн 8-нд шалгарч үлдээд байна. Залуу хэлбэг 6 даваа шөвгийн 8-нд үлдлээ. За, баруун талд нь суулаад өргөлөө. Гаргаад ирлээ. Төв аймгийн сэргэлэн сумын харьяат Хотч тэвжээний залуу Гоцч тэвжээний бүх улсын начин Сүхбат улсын зан өсөх хоёроор 6 давлаа. За, баруун талд нь ерөөсөө зүгээр сулал зогсож байгаа өгч байгаа байх юм. Улсын начин Сүхбат 6 давж шөвгийн 8-д үлдлээ. 7-гийн даваанд Балжин аваргатай барилдаж давж Монгол улсын зааны босгыг алгасан. За дахиад суулаа. Ард нь гарч тойрлгүй зүгээр эсэлжчихлээ. Төв аяны сэргээн сумын харьяат хотос мөхийн түгжээ мөх улсын начин сухад улсын аварга Балжиннямаар 7-5 Монгол улсын заан сулмын болзол хангалаа. 26 настайдаа заан болж ирсэн байна. Та бүхэн сайхан наадаарай.